About to skip this shit. Skip, skip. But when does this game get fucking good? Йоо, за ингээд 2 дугаар сарын MLBB-ийн бичлэгийг эхэлж байна. Хамгийн түрүүнд 3 дугаар сарын Starlight Skin бол Freya. 4 сарын Starlight Skin Zetian байх бол 5 сарын Hanzo-гийнх байж магадгүй. 3 сарын Collector Skin-ээр Тэгрил гарах бөгөөд үүнтэй хамт Minsitthar, Nana, Vale, Melissa-гийн Collector Skin-үүд давхар гарах юм. Ling-ийн Collector Skin харж байгаачлан revamp авсан бөгөөд нэг удахгүй Collector event-эн дээр гарах байх. Тэгээд та нар Collector Skin-ийг 50k авъя гэж бодож байвал 2 сар хагасын өмнөөс дор хаяж бэлдэж эхлэх ёстой байдаг. Энэхүү хямд авах аргыг маань харахыг хүсвэл Discord сувагт нэгдэж member авснаар харах боломжтой байгаа шүү. Дараа нь 2 сарын 17-нд өмнө жил гарч байсан Ruby-гийн Ramadan event гарах юм. Энэ удаад Hanabi-гийн skin-ийг өдрийн task биелүүлснээр үнэгүй авах боломжтой байгаа. Натаны Covenant skin 2 сарын 24-нд Shop-оос хямдралтайгаар 800 diamond-аар худалдаж авах боломжтой гарна. Харин Лилиагийн Covenant skin 3 сарын 3-нд гарна. Энэхүү skin-ийг та энэ харагдаж байгаачлан event-ээс 300 diamond-аар худалдаж авах боломжтой байгаа. Хүсэн хүлээсэн Promo Diamond-ны event 3 сарын 2-ноос 17-ны хүртэл үргэлжилнэ. Яг л өмнөхтэй адилхан өдрийн task биелүүлээд 800 хүртэлх diamond цуглуулах боломжтой. Сониноос 3 сарын 27-нд Naruto event дахин гарах ба Гөшин дээр Минато, Жулиан дээр Итачигийн skin гарах юм. Өмнө жилтэй адилхан Vale-ийн Gaara-гийн skin-ийг үнэгүй авах боломжтой. Хэрвээ энэ skin байгаа бол Valir Epic skin-ийг оронд нь авч болно. Нээрээ Оросын сервер дээр Naruto-гийн орондоо Bounty Hunter гээд Granger Leslie хоёрын Legend skin-ийн event оронд нь гарах юм байна. Хэрвээ Naruto-гийн skin биш Legend skin авахыг хүсвэл VPN ашиглаж байгаад бас авах боломжтой. За тэгээд үүнийг дараагийн бичлэгэн дээр ярилцах болно. 3 сарын 8-нд Fanny-гийн Legend skin event гарах ба би Discord сервер дээр хямд авах аргыг нь оруулах болно. Өмнөх Alpha Legend skin-ийг Lava 100k-д авч байсан. Өөр авах боломжтой skin үүд ч бас давхар гарч ирнэ. This arrow shatters silence and heralds the spring. Fallen leaves on golden wind. 2 сарын 20-нд энэхүү Eternal Season гэдэг event маань гарах юм. Discord сервер дээр би айл хэзээний хямд авах аргыг нь оруулчихсан. 35k-аас эхлээд хамгийн азгүйдээ 70k унагаах арга орсон байгаа. Ruby Saber Phoveus 3 дээр Exorcist-ийн шинэ skin гарсан. 6 сарын үед энэхүү event маань гарна гэж таамаглаж байна. Do not think. Strike. Action is the only path forward. Demons! Exorcists! I'm not picky with my food. Back to hell, you restless wretches. За нэг MLBB маань одоогоор нэг иймэрхүү байна. Дахин нэг удаа зарлаж хэлэхэд би хямд авах аргуудаа Discord сервер дээр оруулдаг болж байгаа. Member авснаар та бүгдийг нь харах боломжтой. За тэгээд аль skin эсвэл event танд хамгийн их таалагдсан бэ? Comment хэсэгт бичиж үлдээгээрэй. 3 сарын бичлэгээр уулзатлаа, түр баяртай.